ард хүчтэй хамтдаа. Илгээлтийн эзэд 21 аймгийн 330 сүмдэд суугаа нийт монголчуудаа санхүүгийн боловсролыг хүртээмжтэй түгээх зорилгоор ард санхүүгийн нэгдэл болон хөдөөгийн бичил санхүүгийн хөгжлийг дэмжих холбооноос энэхүү хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлж байна. Нэг сарын хугацаанд үргэлжлэх уг хөтөлбөрийн хүрээнд 352 илгээлтийн эзэд маань өдөр бүр сонирхолтой даалгавруудыг бийлүүлж өрсөлдөхөөс гадна 250 сая төгрөгийн шагналын эзэн болох боломжууд хүлээж байна. Ирж хүчээр цэлгсэн цоглог залуустай амжилтын дээдийг хүсье. Сайн байцгаана уу үзэгчдээ. Илгээлтийн эзэд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Би хөтлөгч Зал Заяа. Мөн миний хамтрагч, хамтран хөтлөгч Ардлайф компани гүйцэтгэх захирал Гандлаг нар байна. За өнөөдрийн зочдоор Томио Эдэ компани стратеги хариуцсан захирал Инхчин. За мөн Ард Кредит банк бас ахуйн байгууллагын гүйцэтгэх захирал Тэлмийн нар хүрэлцээр ирээд байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг. За энэ удаагийн нэвтрүүлгийн маань зочин манай Монголын хамгийн олон харилцагчтай. Нөгөө талаас Монголын хамгийн олон одоо хувьцаа эзэмшигчтэй. Монголын томоохон банк санхүүгийн байгууллагын гүйцэтгэх захиралтай. Зарим нэг одоо тоогоор харилцагчийн тоо мөн активийн хэмжээгээр бол одоо Монголын банкудтай баг өрсөлдөхөд хэмжээний одоо банк санхүүгийн байгууллагын захирал Монголын одоо чадварлаг залуу захирлуудын нэг. Телефон захирал маань оролцож байгаа. Тэгээд телефон захирлаас манай нэлгээлтийн эзэд хөтөлбөрийн маань одоо Монгол улсын нийгэмд үзүүлж байгаа нөлөөлөл мөнгөд ажиллах юм цар хүрээг та ерөнхийдөө яг юу гэж дүгнэж байна? Энэ талаас бас сэтгэлийг сонсгосон. За бүгдээрээ өдрийн мэнд төргийн энэ юм аа бас үзэгчтэй өдрийн мэнд төргийн. За илгээлтийн эзэдтэй цар хүрээ за дүгнэж хэлэх юм бол яг би нэг 10 жилийн өмнө нэг одоо нэрийн нэлээд яг нэг том банкны захирлаас сурвалжлагч асуужсан байхгүй. Танах ингээд орон нутагт ингээд банкныхаа үйл ажиллагааг идэвхжүүлэхгүй маа тий салбар нэхэхгүй маа яагаад тэгж байгаа юм бэ гэж яг тэр захирал юу гэж харилжсан бэ гэхээр үгүй одоо Улаанбаатар ч нийт мөнгө чи эргэлдэж штэ тий нийт одоо эдийн засгийн 94 чи энд байж штэ энэ дээр л төвлөрн штэ гэж хэлжсэн байдаг. Тэгээ 10 жилийн дараа эргээд харахад тэр том банк маань болохоор нэгэн банкнд бол нэлээд хань хоцорсон хожигдсан харагдчихлаа юм л та. Яг би энэгээр юу хэлэх гээд байна гэхээр би бас энд ингээд зүүцсэн байна л та. Хүртээмжтэй байдал. Гол нь илгээлтийн эзэдтийн чинь бас зорилго нь энэ санхүүгийн мэдлэг боловсрол үйлчлэгийг энэ хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх гэж хараад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар өнөөдөр ямар үед одоо амьдарч байна гэдэг ингээд үзэхлээр одоо гантлаг 10 төгрөг олоод тэлмэн 5 төгрөг яа орлого нь 5 төгрөгөөр буурсан гантлагын 10 төгрөгөөр одоо нэмэгдсэн байвал дунджаар бол өссөн байгаа байхгүй тийм. Энийг бол хэлэхгүй юм байна хөгжил гэдэг чинь бол тийм. Хоёулаа 5-5 төгрөгөөр өсөх ёстой юм байна гэдэг юм доктортой хөгжил гэдэг зүйл одоо ярьдаг болсон байна л да. Одоо би энд зүгцэн байна л да. STG sign 2015 нүв байсан ингээд чиглүүлсэн тийм. Тэгэхээр илгээлтийн эзэдийн хөвд болохоор энэ нэгдсэн үндэсний байгууллаас 2015 онд энэ төвшүүлсэн засгийн газрууд батлсан дан ганц засгийн газар биш бизнесийн байгууллагууд хүртэл одоо энэ нийгмийн эдийн засгийн доктортой хөгжүүлэх шаардлагатай гэдэг оролцож байгаагийн үед манай одоо группийн үед бол яг нийгэмд үзүүлж байгаа тэр бодит нөлөөллийг харуулж байгаа гэж би харах гээд байна л да. Доктортой хөгжлийн зорилтын дээр одоо чанартай боловсрал гэж байдаг тийм. За тэгшвэрс байдлыг арилгах гэж байдаг. За дээрэс нь зохистой одоо ажлын байр эдийн засгийн өсөлт гэж байдаг тийм. Гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр за ядуурлыг бууруулна ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр тэр утгаараа орон нутаг болон одоо хотын эдийн засаг орлогын ялгаа бол айгүй асар их байгаа гохгүй тийм. Мэдээллийн боловсролын ялгаа ч гэдэг юм уу тийм. Түүнийг бол бас бууруулахад тодорхой хэмжээний хувь нэмэр оруулж байгаа юм том арга хэмжээ болов уу гэж зүгээр би өөртөө их тоож одоо үнэлж одоо баярлаж байгаа. Тэгээд ийм хэмжээний одоо далацтай ажил явуулдаг байгууллага хэрэг байх бол. Жишээлбэл манай арт кредитийн хувьд ингээд ботход нийт ажилтнууд 30% энэ дээр оролцож байна арийн алтанд. Тэгээд группийн хэмжээнд одоо нийт ажилтнуудын бараг 20% эн дээр төвлөрч ажиллаж байна. А гэтэл зүгээр яг хүн цэвэр ашигч гэдэг юм уу? А өгөөжөө хайгаад ажиллахаасаа илүүтэй хамтдаа өгчөө, доктортой өгчөө гэдгийг манай боддоор харуулж байгаа төсөл юм болов уу гэж би их баярлалаа шүү дээ харж байгаа. За ялчгүй одоо манай арт санхүүгийн нэгдлийн үйл ажиллагаа ч юм уу тийм нөгөө талаас бидний ер нь бусад эдийн засгч нарын ингээд нийгэмдэр үзүүлж байгаа сургалт бүх юм л энэ Улаанбаатар хотод болоод байдаг тийм. Тэнгүүт яг энэ Улаанбаатар хотын иргэдл
энэ санхүүгийн сургалтууд, энэ санхүүгийн шинэ бүтээгдэхүүнүүдийн мэдээллийг ингэж аваад байдаг. А гэтэл нөгөө талдаа одоо яг үнэхээр яг интернет өдр болго ороод авах боломжгүй те. Яг тэр нөгөө орон нутгийн иргэд маань бол ингээд бас ихээр бол байгаад байдаг. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр зэрэг тэр мэдээллийг хүргэх. А нөгөө талаасаа бас нэг хөдөө орон нутгаас ингээд нөгөө одоо залуучууд ингээд хотод сурахаар ирдэг. А тэгээд сурчаад буцаад явдаг уу. Тэ ингээд энэ үйлдэл ингээд ажилчдаг. Нэг тийм ерөнхийдөө жишээ одоо сүүлийн 10 20 жил тогтчлоо л доо. А тэгэхээр нөгөө нэг яг хөдөө орон нутгад маань яг тэр нөгөө мэдлэг сурцсан те яг шинэ мэдлэг мэдээ сонсцсон усуд маань эргэж очтгоо учраас эргээд яг тэр нөгөө мэдээллийн хүртээм гэж зүйл маань ялцчихгүй байхгүй болчихоо. А нөгөө талаасаа бас яг тэр нөгөө залуу одоо эргэн тэнд юу гэсэн байхгүй болцсон. Нөгөө талаасаа яг тэр хөдөө орон нутгийн суманд аймагн дээр байгаа хүмүүс дээр эргээд яг тэр үлгэр жишээ болох тэрнд ингээд боловсруулах тэр мэдээлэл мэдлэгийг олгож үлгэр жишээ болж явах тэр нэг залуу үеийн бас ингээд бүгдээрээ Улаанбаатар хотод бас ингээд жоохон одоо инженеэр хэлбэл ингээд шамбаралтцсан гэх юм уу те ингээд байгаа даа. Тэгэхээр нэг талаасаа бас яг ингээд нэг одоо энэ оюутан залуучуудыг ингээд илгээлтэй өгөөд энэ сумдууд дээр очиод нэг сарын хугацаанд ч болтуга ингээд яг тэр сумдууд дээр ажиллах нь бол өөрөө ялчгүй яг нэгэн дээр асар их өөрчлөлт нөгөө талаасаа тэр нөгөө санхүүгийн одоо боловсролыг олгох тэр боломж болцоог олгож байгаа. Тэгээд манай apprentice show-ны маань одоо шилдэг оролцогч те манай ингчэн маань бас томьёо ажилд орсон те. Тэгээд томьёод ингээд ажиллаж байгаа гэдэг маань нөгөө талаас бас яг энэ илгээлт эзэдтэй маш энэ боловсролын одоо боловсролыг тэгш дүүгэх те энэ дээр бол маш их одоо нэг талаас ингээд нөгөө эрхэм зорилго бол маш сайн огтлцож байгаа. Тэгээд энэ талаар бас асуумаар байна. Тэгээд тоос сэтгэлээ олцооч. Тэгээ нөгөө арт санхүүгийн нийтлэг анхын нөгөө илгээлтийн эзэн гэдэг аяна зохион байгуулж байгааг хараад миний хувьд бас хуу хөний хувьд нэлээд баярлаж хүлээж авсан. Томьёогийн хувьд одоо бас манай том алсын хараа маань өөрөө тэмэлдэ. Тэгш хүртээмжтэй боловсрал дээр багч гэсэн ингээ хувь нэмэр оруулъя гэдэг ийм зорилттой. Тэрийг бидгээр ингээ нөгөө технологи суурилсан байдлаар ингээ шийдэж байгаа гэсэн үг. Яагаад тэгж юм гэхээр магадгүй одоо юу гэдэг нь Улаанбаатарын бүр хот дотор хүртэл хэрэг асуудал ахгүй те ингээд магадгүй жоох ингээд хотын зах руу ингээд байгаа хүүхэд хотын төв рүү орж ирж сурна гэхэд хэл сурах те англи хэл сурна гэхэд магадгүй тэрийг сайт төвөргөөр сургалтны ингээд танхимаар хамаагдж сурах боломж маань хэрэг байгаа үлээ те. За тэгвэл Улаанбаатар хотод байж байгаа хүмүүс маань тийм байгаа бол магадгүй одоо тэр Дорнод ч юм уу Баян Улгийн аймгийн захын суманд байгаа хүүхэд бол тэр хэмжээний боловсрал мэдлэгийг Улаанбаатарт амьдрэхгүйгээсээ болоод ингээд тэгш хүртээмжтэйгээр авах боломж нь ингээд хомс олчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр асуудлыг л ерөнхийдөө илүү хямд үнээр шийдэх зорилгоор те. Хэрвээ одоо тухайн байршилд маань интернет байвал те танд ямар нэгэн ухаалаг утас те тэр үнтэй хямд хамаагүй те девайс нь байвал суралцах боломжийг нь олгоё гэдэг зүйлийг л томьёо хийж байгаа. Тэгэхээр яг нөгөө илгээлтийн эзэн ингээд зоригтой аюугаа явахталцчил байна. Ер нь бол ингээд нөгөө тэгш хүртээмжтэй боловсрал гэж байгаа. Одоо нөгөө орчин нөхцөл цаг хугацаа үл хамааран ямар ч байсан те одоо ингчингийн сурж байгаа боловсралыг бас тэнд байгаа хүүхд ингээд аваасаа гэдэг ийм зорилгыг аюугаа явахталцж байгаа юм. Тэгээ цаашдаа ингээд бас магадгүй илгээлтийн эзэнтэй бүр ингээд нийлээд юм том төсөл хэмжээний зүйл дээр нь бас оролцоод явах юм уу те. Тим зүйл дээр бас байж болох бах. Манай томьёог яг нөгөө гадаадд сурах гарц гээд өнгөрсөн жил яваас ингээд тойрч исэн яг. Гэхдээ бид хэд өөрснөө ингэж нөгөө нэг манай фаундер Баярах маань ерөөхдөө ингэж яг явж исэн юм байлээ. Тэгээд нөгөө мэдлэг түгэн гэж зүйл байгаа штэ тий. Тэгэхээр нөгөө ардаас явж байгаа одоо тэр нөгөө илгээлтийн эзэд залуучууд маань тэнд очиод тий магадгүй 30 хүүхэдтэй ингэж зүгээр ярилцлага хийгээд тий нөгөө мэдлэгийг түгэж тий тэнд ингэж нөгөө сэтгэлд нь гал асаана гэдэг нь өөрөө магадгүй маш том үйл хэрэг гэж би бол ингэж хувьдаа бодож байгаа. Тэгэхээр нэг хүнтэй ч гэсэн магадгүй 30 минутаа нөгөө зарцуулж яриа тухайн хүний сэтгэлд юм нэг гой гал асаагаад тий ингэ мэдлэгээ түгэжвэл тэр хүний амьдралд бас ямар өөрчлөлт ирэхийг бид хэ таахгүй л дээ тий. Тэгэхээр маш том хэмжээний тий нөгөө талаараа хариуцлагатай буянтай зүйл хийж байгаа юм байна гэж бол миний хувьд бодсон. Тэлмэн цахирлаас асуултаа. Тэгээ сая ялчгүй л ингээд хөдөө орон нутгад ингээд нэгдүгээр залуучууд бол ингээд хүртээмжтэй хөрөхтэй. А нэг талаас яг нэг илгээлтийн эзэдтэй маань хөдөлгөхлөөр нөгөө насны хязгаар багхгүй. Яг нөгөө энэ бол яг бүх хүмүүст бүх иргэдэд санхүүгийн боловсролыг олгох гэдэг зорилго бол ямархуудаа явж байгаа. Тэгээд энэхүү хөтөлбөрийн маань бас томоохон оролцогч маань бол Монгол Шуудан компани байгаа. Тэгээд Монгол Шуудан компани маань тэлмэн захирал маань бас маш сайн мэднэ. Дэд захирлаар нь маш олон жилээр бас ажиллаж исэн байгаа. Тэгээд яг хөдөө орон нутаг дээр одоо шинэ санхүүгийн үйлчлэгээ эхлэхээр ихэнх улсууд бол банкны үйлчлэгээр авч үздэг тийм ингээд за хаа банк байх гэдэг ч юм уу. Тэгэхээр нөгөө талаасаа яг манай илгээлтийн эзэдтэйг одоо ингээд суман дээр очиход яг тухайн одоо илгээлтийн эзнийг хүлээж аваад одоо байрлуулах тийм ялангуяа тэр нөгөө нэг орон нутаг суман дээр ингээд нөгөө тухайн
одоо ар гэр нь байхгүй те эсвэл танд хүн байхгүй тийм асуудыг бол яг цэвэр 100% монгол шуудангийн ажилтнаар хариуцж байгаа байхгүй. Тэгэхээр ялцчгүй монгол шуудан компани маань бол өөрөө нөгөө монгол улсын сум болгонд нэг салбар нэгжин байж байгаа тийм онцлогтой тийм нэгж байгаа. Тэгээд энэ дээр бас яг монгол шуудан компанид ажиллаж ирсний нөгөө талаасаа одоо энэ илгээлт хийсэн хөтөлбөр маань эргээд яг монгол шуудан компани үйл ажиллагаанд ямар хэрэг өөрчлөлт нөлөөллийг авчрах боломжтой гэж юм хэд та харж байна. Ер нь яаж ажилласаа гэж бас монгол шуудан компани маань ажилчид бас нэг төрлийг үзчихэж магтгүй те. Тэгэхээр ингэж ажиллавал зүгээр зөвлөгөө өгвөл. Яг нь монгол шуудан дээр би одоо ч гэсэн байгаа. Түүзэн гишүүнээр ажиллаж байгаа. Тэгээд бид нар 2016 оноос хойш энэ санхүүгийн үйлчлэгийг нэвтрүүлэх гэж нэлээ үзэж байгаа монгол шуудан дээр те. Яг энд бас нэг судалгаа л ярих гэдэг юм бич дандаа судалгаа ярих төртэй. Дэлхийн банкны судалгаа гэдэг юм. Дэлхийн банкны судалгаагаар шуудангийн салбаруудаар дамжуул санхүүгийн үйлчлэгийг одоо үзүүлэх нь хүртээмжтэй байдлыг илүү нэмэгдүүлж байна. Банкнаас илүү гэж гарсан байдаг аахгүй. Тэр нь яагаад вэ гэдэг ингээд үзэхлээр яг түрүүний мийлдэг нөгөө нэг захиралтай адилхан л та нөгөө зах зээлээр харж явдаг учраас тийшээ салбар нэх орох ийм одоо хүсэл зөрөх гэдэг юм. Эдийн засгийн шийдвэр гаргахад авирцээд хувийн цэвэр хувийн байгууллага тийм. А гэтэл нэг Монгол шуудан компанич болохоор бүх нийтийн үйлчлэгээний үүрэг гэж байдаг тийм Universal Service Obligation гэж байж байгаа. Тэгэхээр тухайн дорж одоо хаана байхаас үүд шалтгаалаад одоо нэгсэнд инхчин хаана байхаас үүд шалтгаалаад шуудангийн үйлчлэгээ авах ёстой. Энэ одоо наадзахын хүний үйлчлэгээ авах ёстой үйлчлэгээ. Энийг одоо affordable буюу авах одоо бололцоотой хэмжээгээр нь одоо олох ёстой гэсэн санаатай юм байна. Тэрнтэй адилхан санхүүгийн үйлчлэгээ энэ санхүүгийн боловсрол гэдэг маань бас тийм байх ёстой юм болоо гэж би одоо бодоод байгаа хгүй тий. Бүх нийтийн үйлчлэгээ шиг байх ёстой юм болоо гэж бодоод байгаа. Тэр утгаараа Монгол шуудан болвол харж байгаа. Тэгэхээр би энэ одоо төслийн эцэст юу болох вэ гэж үзэхлээр шууданчд маань тэр санхүүгийн үйлчлэгээний талаар одоо бүтээгдэхүүн талаар мэдлэгтэй маш их болж аваасаа гэж би өөртөө бодоод. Тэгж чадах юм болвол бид нэр зах зээлээс үл шалтгаалаад тэнд 500 үнэтэй сум байна уу 50 үнэтэй сум байна уу хамаа байхгүй шууд нэгэнт байж байгаа юм бол шуудангийн ажилтнаар дамжуулаад тэр санхүүгийн үйлчлэгээ бас ингээд хүрэх болцоотой юм байна. Хүртээмжтэйгээр өртөг зардал багтаагаар гэдэг ингэж ийм зүгээр би төслийн одоо урт хугацааны үр дүнг бол харж байна. За мэдээч хэрэг онлайн болол одоо хязгааргүй боломжийг олгож байгаа. А гисэн хэдий ч шинэлэг бүтээгдэхүүн үйлчлэгээг ч нөө хүн хүлээж авах та эмоционал байхгүй. Айдаг итгэлтэй хүнээрээ дамжуулж одоо тэрэнд ингэж ордог. Тэгэхээр тэр одоо яг touch point нь гэдэг юм уу те одоо хүний үрийн бол шуудхан бол гүцэтгэх юм байна гэж би өвдө зүгээр бодоод байна. Тэгээ магадгүй Томиото ч гэсэн цаашдаа шуудхан хамтарч болно тийм ээ. Томиогийн үйл ажиллагааг интернетээс ингэж нэг үзүүлэх нэг өөр хэрэг. За магадгүй баяраа одоо жишээ нь өөрөө явсан гэж шүү дээ. Тэр үед бол арай илүү хүрсэн байж магадгүй. Тэгэхээр тэр зүйлийг бол шуудхан орлох болцоотой юм байна гэж зүгээр би хараад байгаа. Тэгэхээр энэ төслийн үр дүнд бол тиймэрхүү том бидний бас магадгүй хүлээгээгүй том гоё эрэг үр дүнүүд гарах болов гэж найдаж байгаа. За манай илгээлтийн эзэн нэвтрүүлгийн маань бас хөтөлбөрийн маань ивент тэтгчээр бас Ори ажиллаж байгаа. За Ори бол бас яг одоо илгээлтийн эзэд маань очиад нөгөө Ори аппликейшнийг үндэлбэргүй суулгаад 14 хоног одоо үндэлбэргүй ашиглах төр ирэхийг бол бас сумдын иргэдэд бас олгоод явж байгаа. Тэгээд хамтран ажиллаж байгаа бас Ори компанийхаа хамт олон тус баярлаж талархсанаа илэрхийлмээр байна. Тийм тэгээд Пентс үздэг байл шүү дээ өөрийгөө. За тэгээд бас оролцогчтой хэлэхэд бид нэр одоо энэ нэгэлтийн үед төсөлд оролцож байгаа хүүхдүүдийнхэн дунд сошиал чаленжуудыг зарлж байгаа. Тэгээд 30 хоногийн турш 30 өөр өөр даалгаврууд өгч байгаа гэсэн үг. Тэгээд энэ нэвтрүүлгээрээ бас бид нэр уламжлал болгоод илгээсэн хит хитэн оролцогчдийнхэн видео бичлэгүүдийг үздэг. Тэгээд үснийхэн дараа та бүхэн бас коммент хуваалцаарай. Ингээд ихний бичлэгтэйгээ танилцъя. Сайн мэцэн уу илгээлтийн эзэн бадамд цэцэг байна. 14 өдрийн чаленж маань шинийг сахан идэс сэтгэвтэй байгаа. За 14 өдрийн хугацаанд амьдралдаа хизээч хийж үзээгүй 3 шин зүйлийг хэлүүлээ. Эхнийх нь үрээр цэцэг дээр, хоёрдог нь дээс томох, гуравдог нь үнээсах. За тэгээд нэг ойд хэлсэн байгаа. Наран цэцэг сарымсан сарнаа болон ороодох сарнаа үрээр залгаж ийцэн. Нэгтээ болохоор илсээ одоо шороогоо бэлдээд маш сайн өсөлдөг. Тэгээ 3 хайрцан цалгасан. Одоо маш хөөрхөн урагцсан байгаа. Тэгээ намаагийн хас өмнө цэцгэлэх ах уу. За дараагаар болохоор баасан хөвчтэйг дээс томжитсэн. Ингээтээ болохоор сарлын савга бэлдээд түүдэ хийдэг. Энэ одоо түүдэ хийж байгаа.
Тэгээд тэр түүдгөө олохороо тэмээний ноостой ингээ халаад дээс тамхан болвол гар хатахгүй хэцүүлэн болдог. За эхлээд түүдгээ олохороо гар зүв томжоо. Дараа нь ингээ тэрийг хоёр давхарлаад бүр бат бөх болгоод нар буруу үдэг. Би болохоор эхлээд хийж чадахгүй шидмэс томсон. Тэгээд дараа нь энэ урт нь болохоор манай хийсэн, нарийнх нь болохоор миний хийсэн нь. Тэгээд энэ хоёрыг нийлүүлээд юуны тугалны ууя хийцэн байгаа. Бүдүүнээр нь хөдөвчгийг минийхээр бариул хийцэн. За дараагаар болохоор үнээс ажицсан сэргэлэгчдэр очиж байгаад би өмнө нь ямаасаж үзчихсэн хизээч үнээс ажиж байгаагүй ста хитсэн би амар удаа сайсаа. За энэ Уянбаатар ах сэргэлэгч хоёр маань зөксөж байна. Тэр алдаг тоглоом их хөөрхөн байгаац. Энэ миний саасан сон байна уу? Манай ээж ойдл хийдэг. Тэгээ би энэ л дээр бол анхны мэдих түүнтэй байгаа. Тэдэн дээр би та чинь айл шүлгмаач тэгэлсэн байгаа. Шүлгмаач минь үр зүү ороож дайлаатдаг. Би бол зүү орохыг сурыг гэсэн боловч ийм зург шиг юм хараад за 3-4 оны дотор сурахгүй мэн гэдгийг ойлгосон. Тэгээд өөрөө мэдэх юм даа гэдээ ойдл хамт эхлүүлсэн. Тэгээд эхлээд бол ханцуутай ийм богино топ хийж эхлүүлж исэн боловч ханцууны сүрэ буруу хийгээд тэгээд зүлд мэк болсон байгаа. Тэгээд ямар ч байсан энийг одоохонд дуусгана. За ингээ анхаарал тавьсан байлаа. Та энэ чаленжаар уулзцай байж тань. За баярлаа. Тэгэхээр энэ бас нөгөө манай эгчингийн ажиллаж байгаа Томьё Эдтекийн эдтекер бол бас ингээд бүх төрлийн юм скиллүүдийг ур чадваруудыг ингээд авах боломжтой байгаа шүү дээ. Энэ хүмүүсийн хувьд болохоор бас адтай нь өөрөө очиод ингээд тухайн сумдаа байгаа хүмүүсээс нэг нэгээр сурсан байна. Тэгэхээр Томьё Эдтекийн хувьд бас яг энэ ямар төрлийн одоо ур чадварыг эзэмших боломжтой хичээлүүд байдгийг одоо бас мэдгүй хүмүүстэй бас сонирхуулаад хэлвэл те зөвхөн одоо хэл сурхаас гадна жишээ нь те. Яг манай нөгөө аппликейшны татаад орвол ингээд нөгөө гурван цэгсэнд хуваагддгийн. Томи World гэдээ байгаа. За тэгээ нөгөө World гэхээр шууд ингээд ойлгомжтой болчих нөгөө гадаадд сурах ерөнхийдөө хүсэл сонирхолтой хүн болгон тийш орж болно тий. Заавал нас цагаагүй. Магадгүй одоо нөгөө 10 жилийн өмнө төгсөөд ингээд бакалаврта сурах хүмүүст зориулсан гэсэн үг бол биш тий. Мастер доктор сурах 40-50 насны хүмүүст л орж болно. Тэгээ нөгөө дотор нь бол ингээд 8 төрлийн хэл бүх ингээд юмнууд байдаг. За Томи Skills гэдээ байдаг. Яг нөгөө сая өөрөө чи ярьсан яг нөгөө ур чадвар суралцж байгаа. Тэгээ тэр ур чадвар гэдэг чинь ер нь бол яг үндэ юу ч байж болно шүү дээ тий. А жижигхэн модоор ингээд нөгөө хүүхдтэй муурын байшин барьж өгч хүртэл ур чадвар. Тэгэхээр тийм handicraft төрлийн зүйл хүртэл байдаг. А гоё торт хий гэвэл тэр нь байгаа. Йог хий гэвэл байгаа. Тэгүр нугар цурыг хүртэл хүртэл байдаг байхгүй. Тэгээс сүүл нөгөө Монгол ээжтэй маа нөгөө оцтой бүжгэлийн шоу гэдэг нэлээм бас вайраллаа. Хүмүүс нөгөө бүжгийн урлагийг ойлгоод аюугаа спорт гэдгээр нь ойлгож авсан. Тэгээд манай оцтой бүжгэлийн шоуны оролцогч нарын бас хичээлүүд ингээд нэмэгдэж орж байгаа. Гих мэдчлэн. Тэгэхээр ур чадвар гэхээр юу ч байж болох болохоор те. Одоо сүүлдээ бид хэд ингээ бас бодож байгаа хгүй. За ер нь яаж ингэж нөгөө сүү сайхав гэдэг хүртэл зааж болох юм байна гэж хүртэл ярьж байсан. Тэгэхээр бүх төрлийн зүйлүүд байдаг. А яг нөгөө Томьё класс гэх тэр 3-р цэсийн маань хувьд бол цэвэр эсэлтийн ерөнхий шалгалтууд нь бэлтэж байгаа. А бидний зүгээр зорилго нь юу гэхээр зүгээр Монголынхан бас шилдэг ихтэй сургуулиудад 800 оноо авахт нь бас бид нэр туслая гэдэг зүйл. Тэгэхээр гол нөгөө юм л нөгөө нэг lifelong learning буюу ингээд нөгөө амьдралынхаа тэ урт хугацаанд нэгээ суралцъя тийм магадгүй 4 наснаас эхлээд чи 40 50 60 80 нас хүртэл ингээд томи аппликейшн та хамт байгаа тэндээс ямар нэгэн зүйл сурч өөрийгөө хөгжүүлээрэ гэдэг тийм зүйл нь манай зорилго болохоор тэгэхээр ерөнхийдөө бол бүх төрлийн skill-үүд байгаа тийм сайн энэ бичлэгийг үтсэн чинь айгүй хөөрхөн юм байна мундаг юм байна тийм байна тэгээ ер нь бол бас ихэнх нь хотоос очиж байгаа. А гэхдээ яг илгээхтэй бол яг тухайн хүүхдийн нэгдүгээрт одоо магадгүй төрсэн одоо суманд нь ч юм уу тий эсвэл аав ээжийнхэн төрсэн суманд юм байна. Ямар ч гэсэн холбоотой газар руу нэлгэж байгаа. А ин огт холбоогүй тийм газар руу илгээж байгаа нэг 40 орчим хүүхд байгаа. Тий хүүхдч юу хада залуучууд тий. Тэгэл очиход тэнцээ Монгол судангийн ажилтан хүлээж авч байгаа. За тэгэл одоо зарим нэг нь Монгол судангийн ажилтны гертэнд амьдраал тэгэл яг эсвэл одоо зарим нэг яг тэр нэг сумынхаа цэсэг даргын цэсэг даргын газрын хоёр давхард нь одоо байрлуулчлаа энэ төр гэсэн зарим нэг усууд идэгсэн. Тэгээд ямар ч хэлсэн ингээд нөгөө нэг талаас Улаанбаатар хот одоо сумаасаа ингээд нөгөө 10 жилээ төгсөөл гараал тэгээл нөгөө залуучууд бас зарим нэг ингээд шууд ингээд нөгөө дэлхий рүү гараа явчихдаг тийм ингээд дэлхийн одоо мандаг сургуулиуд руу гараа явчихдаг. А тэгээ нөгөө талаас бас эргээд нөгөө нэг энэ нийгэм гэдэг зүйл маань Монгол гэдэг чинь өөрөө нэг л цул зүйл а гэтэл нөгөө дотор нь байгаа хүмүүс ингээд амьдарч байгаа амьдралынхаа хэм маягийн хооронд асар өөр болоод ирдэг. Одоо жишээ нь яг тээр суман дээр амьдарч байгаа амьдралтай одоо жишээ нь сумын цэцэрлэгийн хөөхөд сургуулийн хөөтийн амьдрал ч юм уу тэ Улаанбаатар хотын цэцэрлэг сургуулийн Улаанбаатар хотод хүртэл өөрөө дотор аягүй өөр байдаг байхгүй одоо жишээ нь гэр хорооллын одоо цэцэрлэг сургууль ч юм уу тэ эсвэл бүр ингээд хотын төвийн сүлбүр төр үнтэй төлбөртэй сургуулиуд ч гэдэг юм уу тэ ингээд нөгөө
сургалтын одоо нэг өгч байгаа програмаас нь үүсэл ингээд өөр болоод ирсэн. А тэгэд энэ өөрөөр эргээд алстаа ингээд холдох тусам энэ ч өөрөөр ингээд яг хоорондоо айгүй олон өөр юм онголчууд бий болчиход байгаа хэрэг. Тэгэхээр хямрал руу. Тийм, эргээд энэ ч айгүй том хагарал хямрал ч юм уу. Тэгэхээр нөгөө талаас эргээд ингээд нэг нэг өөрийнх нь төрсэн газар, өөрийнх нь аав ээжийн төрсэн газар, эсвэл яг өвөө эмээгийнхэн төрсэн газар ч юм уу те. Эсвэл бүр ингээд огт өөрийнх нь очиж үзэж байгааг очиж үцхийг мөрөөдөжсэн тэр газар нь ч юм уу те. Эсвэл бүр зүгээр л юм нөгөө хичээж төсөлж байгаагүй газар ингээд аав ээжээ тавьчихлаа. Тэр хүн ямар ч юм тэр нэг сар амьдэрсэн газартаагаа ингээд насан туршдаа уяатаа олчиж байгаа. Энэ өөрөө манай бас энэ төслийн маш том давуу тал юм болов. Яг төр засгийнхан ч гэсэн яг энэ нэвтрүүлгийг бас энэ төслийг бас анхаарч үзээсэй л гэж бодоод байна л да. Яалт ч төрөө гантлаг зэрхлийн хэлдгээр сүүлийн 30 жил хөд өнөөс одоо хот руу шилжилт ингээд явцсан тий. А гэтэл Англид гэдэг юм уу, Шинэ Зеландд гэдэг юм уу, хот орон нутгийн амьдралын чанарын ялгаа бол нэг тийм ялгаатай биш шүү дээ ерөнхийдөө. Ойролцоо баг. Тэгэхээр магадгүй яг яавал тэр амьдралын одоо чанарыг дээшлүүлэх бололцоотой энэ тэр эдийн засгийн хөшүүрэг юу байх хэвээр юм бэ гэдэг гой гой санаанууд яг энтгээр залуучуудаас гарах болов уу гэж зүгээр хөвдө бодоод байна л да. Зүгээр л ингээд гаднаас нь хараад тийш нэг сумын барилга бариад ч байдаг юм уугүй л бохоо те. Тэгээд магадгүй яг юу байж болох юм те. Тэрийг бол эдгээр залуучууд илүү нээж олж чадах болов уу гэж зүгээр хөвдө гордж штэ те. Ер нь яг би өөр Солонгост байсан те. Солонгост нэг хэсэг бас яг Сөүл рүү ингээд явж исэн сүултээ ингээд тархан байршуулах те. Орон нутг руу тарах тэр бодлого төр засгаас нэрэгжүүлсэн л те. Одоо гэр бүл болоод ингээ явах юм бол тэдэн сая вон өгдөг тэндээ ингээ газар тариал эрхлэх юм бол гэл те. За тэгээд дид бүтцийн тавиад өчөж байгаа. За дээрэс нь онлайн болчихж байгаа те. Сайн нийлж байгаа. Магадгүй томьёогоороо дамжуулаад боловсрал авчиж байгаа те. Ажлаа магадгүй онлайнаар хийдэг болчих юм бол тэндээ ингээ айтаахан болчих юм лээ те. Тэгэхээр яг тийшэл зөрөх хэрэгтэй болов уу гэж бодож байна л да. Энэ төслийн гол асаах одоо гал нь очин тэр байгаас л гэж бодож байна. Ер нь бол нөгөө илгээлтэй үүч явуулаагүй бид нар бол шинэ нийгэм рүү шилжээд бол ерөнхийдөө юм үзүүлэл ерөөс огт байгаагүй шүү дээ. Тэгэхээр манай JC дээр хавар болгоо явуулдаа шүү. Илгээлтэй эзэдгээ. Яг хавар болгоо манай JC Монгол дээр ингээд илгээлтэй эзэдгээд яг төлөлтийн үеэр явуулдаг байхгүй. Тэгээд очоод тэнд нь ингээд хүрээ нэмнээ мэтэр авч очоод тэгээд яг төлөлтийнх нь үед ингээд нэг айл дээр туслаад ингээд хамтдаа хэд хоног байдгийн. Тэгээд тэр бас айгүй гоё туршлага юм байлээ. Би харамсалтай нь одоо 8 жил нэг салбарын одоо ерөнхийлөгч болтлоо ингээд байж байгаа мөртөө тэр аз завшаан тохиогоогүй. Тэгээд түрүү жил энэ жил нэг ковидос шилтгалаад боломжгүй болцсон. Тэр яг хаа тэндээс амар өөр мэдрэмжүүд тэр тусмаа зөвхөн дан хотод төрсэн өсцөө хөтөлтч байдгийн юм бол автийн байлээ л те. Ойлгохдаг те. Тэр ахуй амьдралыг яах хэвээр юм болоо те. Бид нэр цаашдаа яг тэр 13 дугаар зууны юм аягаар байх юм уугүй юм те. Гэл А нөгөө ийм залуу үеийнхэн магадгүй ингээд харж байгаа үнцг нь нэлээ өөр байдгийн байлээ. Би одоо ингээд өөрөө дандаа нөгөө жинзэн үеийнхэнтэй ажиллаж байгаа. Тэгээд одоо магадгүй хизээш миний харахгүй тийм үнцгээр аягүйхоо шийдэл гаргаж ирдэг. Тэгээд нөгөө саяны гант толгой захирлын хэлсэн шиг ингээд нөгөө тэндээс аягүй туршлах судалж байгаа. Нөгөө өөрийнхөө амьдрал хөөснөөс гарч байгаа тээш очисноор. Тэгээд магадгүй бидний шийдээгүй, бидний хараагүй тэр үнцгийг аягүй хараад энийг ингээд шийдчихвэл бүр ингэж гоё болох магадaltaй гэдэг зүйлийг харах үеийнхэн юм бэ нэлээ гэж би өөр нь бодсон. Тэгэхээр нөгөө аль алинд амар гоё үе нүйн байхаар юм байна. Тэгээд ардын хувьд ч гэсэн бас нэлээ нөгөө юм сая хэлмэн захирч хэлж байгаа нь улсын хувьд ингээд нөгөө шийдэж болох боломж дээр нь маш том хувийн нэмэр оруулах гоё төсөл байгаа юм байна. Тийм байна. Тэгээд ч одоо ингээд нөгөө ардын хувьд ч гэсэн ингээд нөгөө бүтээтгүүлчдгээгийн чинь нөгөө санхүүгийн боловсруулалтыг танилцуулна. Одоо санхүүгийн бүтээтгэхүүн гэж юм байдаг зүйл нэгдүгээр нөгөө нэг боловсруулалт олгоно. Гэхдээ мэдээж тэрэн дээр ч юм бодит жишээ хэрэгтэй тэгэнгүүт ард санхүүгийн нэгдлийн бүтээтгэхүүн яг одоо энэ чинь энэ бүтээтгэхүүн чинь энэ байхгүй юу гэдэг нөгөө эргээд яг нөгөө санхүүгийн мэдээлэл авч байгаа усуд бол айгүй тийм нөгөө бодит жишээтэйгээр тэр мэдээлэл авчиж байгаа. За ингээд хэдүүлээ дараагийнхан марал судлалээс нь даатгал гэсэн даалгавартай танилцъя. Сайн байцгаана уу? 13 дахь өдрийн даалгавраар даатгал сэдвийн хүрээнд ярилцъя. Даатгал гэдэг нь хов хүн болон байгууллага үсэн хохирол алдагдлынхаа эсрэг даатгалын компаниас авах санхүүгийн хамгаалалт эсвэл нөхөн төлбөрийн талаарх даатгалын бодлогыг агуулсан гэрээ юм а. Даатгалын бодлого нь даатгуулагчийн өмч хөрөнгөд учрах санхүүгийн том бага алдагдал эсвэл гуравдагч талд үүсэх хохирлоос бий болох зардлыг арилгахад хэрэглэгдэнэ. Даатгалын төрлүүдийн хувьд эд хөрөнгийн, гинтийн ослын, эрүүл мэндийн, амь насны болон тээврийн хэрэгслийн даатгал гэх мэт олон төрөл бий. Даатгал яагаад хэрэгтэй вэ?
Бид бүхэн тодорхой бас байдлаар дөрөн орчинд амьдарч байгаа. Иймд ирээдүйд тохиолдож болох эрсдэлтэй бүхнээс зайлсхийх, сэргийлэх, үсн тохиолдолд хохирлыг барагдуулах чадвартай байх зайлшгүй хэрэгцээ бий болдог. Түүнчлэн хүн бүхний эрсдэл хандах хандлага харьцан адилгүй байдаг. Тухайлбал хүмүүсийг эрсдэл дуртай, дургүй, мөн эрсдэл нейтрал гэж ангилдаг. Хүмүүсийн эрсдэл өндөртэй болон багатайгаас хамааран даатгалын компаниуд гэрээний хэлбэрээр тохируулан ажилладаг. Даатгалын зах зээл даатгалын компани нь хүлээгдэж буй ашгаа хамгийн их байлгахын тулд ажилладаг бол даатгуулагч нь хүлээгдэж буй ханамжаа хамгийн их байлгах шийдвэрийг гаргадаг байна. За баярлалаа. За манай даатгалын салбарын мэрэгчлэлтийн их чингээ үед бол маш энгийн мэдээлэлүүд явж байгаа. Тэгэхээр зарим нэг ихч нэг apprentice round оролцож байхад нэг даатгалын танилцуулга хийсэн чинь айгүй санаж нэг юм чингээд юм даатгалын хичээл ороод байгаа юм шиг надад танилцуулга тавилаа гэж сүнжил явжсэн тий. Тэгээ ер нь бол ингээд Монгол улсын даатгалын бүтээгдэхүүн маань ер нь яг ямар хэмжээнд хөгжсөн байгаа. Тэгээ ялангуяа ер нь хөдөө орон нутаг дээр ч юм уу тий ингээд зах зээлээс илүүдгээр нэг хэрэглэгчдийн мэдээлэлтэй өөрийнхөө дэржлийн хамгаалалт төр боломж нь хэрэг хөгжсөн байдгийг тэрэн дээр яг манай илгээлтийн хөтөлбөр маань ингээд яг очиж байгаа нэг хэрэг очтой байна. Тэр талаас нь нэг холбоос талаас нь. А давхар илгээлтийн эзэн маань яг нөгөө даатгалын бас боловсрол олох гэж байгаа бол маш зүв байна. А орон нутагч гэлгүй ерөнхийдөө бол бас хотын хэмжээндээ ч гэсэн ер нь даатгалын талаарх мэдлэг бас сул. А би яг тэрийг яг нөгөө салбарт нэг ажиллаж байсан үеийн үед миний хувийн бодлоор юу гэж дүгэлсэн гэхээр манай монголчуудын зан төлөвийн үед магадгүй нөгөө зүүнээр ингээ мөнгө өгсөн бол баруун талаараа ямар нэгэн бараа авах юм уу юм зан төлөв ингээ суудсан. Тэнгүү даатгалч нөгөө нэг дараа нь учрах эрсдлийг нөгөө ингээ коверлж байгаа гэдэг утгаараа ч юм уу тийм таатай бас ханддаг. Тэгэхээр нөгөө гэхдээ энэ хэвийн үзэгдэлтэй ер нь бол салбарын хувьд бол хөгжиж явж байгаа Монголд маш гоё ирээдүйтэй том салбар байгаа. Тэгэхээр энэ бол хэвийн үзэгдэл. А орон нутагт бол нөгөө даатгалын төлөөлөгч нар гэж байдаг. Тэгээ одоо яг л нөгөө илгээлтийн эзэн хийж байгаа шиг зүйл хийж яах гэсэн үг л дээ. Нөгөө ач холбогдлын таниулна, мэдлэгжүүлнэ, тэ. Тэгэд хамгийн чухал юм чинь энэ чинь нөгөө өөрөө маш том нөгөө юм санхүүгийн эрслээ хааж байгаа зүйл, тэ. Магадгүй зүгээр л маргааш надад юуж тохиолдож магадгүй би гэнт ингээд 30 саяын ч юм уу те эмиг эрсд бүртөөд надад тэр 30 саянд байхгүй бол би өнөөдөр тэрийг магадгүй те нөгөө 300 мянган төгрөг төлснөөр хаач чадчихэв нүл гэдэг асуудал байхгүй. Тэгэхээр маш бага зардлаар ирээдүйд өчрч болох нөгөө том зардлаа ингэж нөгөө төлөх ийм боломжтой зүйл байдаг болохоор даатгал бол маш чухал зүйл. Тэгээд нилэн сайн хөгжиж байгаа. Тэгээд ард даатгалын хувьд ч гэсэн бас төвчлээд ингээд явж байгаа нь салбарын хувьд бол хөгжилтөнд хорлож байгаа бас нилэн том хувийн нэмэр байл гэж хардлаа. За ингээд бас оролцож байгаа оролцогчдоо хайрын зүгээс хандаад хэлэх зөвлөгөө байвал маш мундаг байна. А миний хувьд магадгүй одоо яг ийм нөгөө насан дээрээ ингээд одоо илгээлт аваад тийм ингээд огт өөрийнхөө мэдхгүй хөдөө орон нутгаар бас явж чадах байсан үгүй юу гэхээр бас ингээд эргэлзээд бодож байгаа байхгүй. Тэгэхээр ингээд нөгөө гэрээсээ хол сар тодорхой хэмжээнд ингээд нөгөө ажлын ингээд нөгөө юм дээр гараагүй ингээд тий бүр ингээд яг нөгөө насанд хүрсэн ингээд хүн болоогүй ингээд хариуцлага аваад тий бүгд бас ингээд нөгөө том компани одоо илгээлтийн эзэн болоод тэгээд өөрөөсөө магадгүй ахмад эмээ өвш гээж авшиг хүмүүсийн ингээд санхүүгийн болон даатгалын боловсрал олох гээд маш том үүрэгтэй ингээд явж байгаа гэдэг өөрөө их том зориг бөгөөд бас хариуцлага. Тэгэхээр аюу мундаг байна, бахархаж байна бүх явсан илгээлтийн эз дээр. Тэгээд яг энэ нөгөө явж явах үедээ өөрсөндөө маш гоё ингэж туршлага хуримтлуулж аваарай. Тэгээд өөрөө ингэж магадгүй ингэ нөгөө санхүүгийн боловсрол олгож байгаа ч гэсэн эргээд уулзч ирсэн хүмүүсээсээ бас аюу хцуул сурах бах. Тэгээд сая ингэ бас сурж явах шиг байна шүү дээ, тэ. Тэгэхээр тэр нь өөрөө ингэж амьдралын маш гоё юм нөгөө нэг сар ч юм уу адал явдалтай үе. Тэгэхээр яг тийм үе маш гоё өнгөрөөгөөрэй гэж ерөнхийдөө хэлэхээр байна. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Маш гоё үүрэг даалгаврыг аваад зоригтой явж байгаа ийм гоё залуучууд байгаа юм ч одоо ирээдүйд бол гоё л харагдчихжээ шүү дээ. Бичлэгийн үтсэн ч аягүй гоё санагдлаа. Илгээлтийн эзэдэд оролцож байгаа оролцогчдоо амжилт хүсье. Баяр үргээ те бас хүн болгон эдлээд тахгүй тийм боломж болов гэж бодож जैन. Залуучууд яг ийм өөртөө ингээд шин сорилт шин боломжийг одоо нээж явах нь бол айгүй чухал. Тэгэхээр та бүхэн бол хэн болгонд олдохгүй тэр боломжийг атгацсан байгаа. Тэгэхээр нэгэнт яг энэ оролцож явах хугацаанд бол үр дүнтэй аль болох олон зүйлийг мэдэрч бас гоё таашаал авч те олон хүнтэй найзалж нөхөрлөж бас нёгийг эргэцүүлсэн тийм сайхан хугацаа байх болов уу гэж бодож जैन. Тэгээд түрүүн ах эгч нарын ярьсан зүйлийг бас бодоод яагаад ийм байж болохгүй гэж те бас нэг жоохон тэр талаас нь альва зүйлийг бас хараад буцаад ирээсэ гэж одоо хүсээ да. Тэгээд хамгийн гол нь бас яг энэ цар тахлаас нэлээм хэцүү байна те. Тэгэхээр та бүхэн манас өөрсдийнхөө эрүүл мэндийг сайн хамгаалаарай. Тэгээд эрүүл байгаарай. Эрүүл байгаад тэгээд дээрэс нь сэргэлэн хөдөлмөрч яваарай. Амжилт хүсье. За баярлаа. Ингээд үзэгчдийн хаан дунд бас ээлжит уралдаанаа
зарлие. Ингээд телевизээр явахаас гадна энэ хөө нэвтрүүлэг маань бас сошиалар явж байгаа. Тэгэхээр энэ бичлэгний доор та бүхэн илгээлтэй 21 гэсэн хэштегтэйгээр коммент үлдээгээд мөн одоо лайк, шеэр хийгээд 100 мянган төгрөгийн одоо хоригдлын эрхийг бэлгэн даваарай. Ингээд та бүхэн амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд илгээлт эзэн нэвтрүүлгийн маань энэ дугаар энэ хүрээ тэмдэглэж байна. Та бүхэн бүгдээр нь маш баярлалаа. Баяртай. Баярлалаа. Ард хүчтэй хамтдаа.